Миний хот, миний дүүрэг, миний хороонд тогтчлт бүтээн байгуулалтын ажил эд өрнөж Улаанбаатар хот өнгөө засч байна. Бүтээн байгуулалтыг дэмжиж байгаа нийслэлийн иргэн таньда баярлалаа. Нийслэл хотын бүтээн байгуулалтын ажил хагас чарны түүхтэй Яармгийн гүүрний шинжилэл төслөөр эхэллээ. Нийслэлийн төсвийн хөрөнгө оруулалтаар авто замын салбарт 44.9 тэрбум төгрөгийн бүтээн байгуулалт хийгнэ. Бүгд наримдах Хятад ард улсын засгийн газрын хөнгөлтөө зээлээр гүүрэн байгууламжийг шинжилнэ. Төвжирлийг бууруулах зорилгоор нийслэл хотод авто зогсоолын тоог нэмэгдүүлнэ. Шаасны нэрмжид 3 дугаар эмнэлэг, гэмтэл согоос судлалын үндэсний төв, сонгон найрхан дүүргийн эмнэлгийн гадна талбайг тогтжуулж, зогсоол, ногоон байгууламжийг иж бүрнээр нь шийдэж байна. Зам чөлөөл аяныг өрнүүлж, нийтийн эзэмшлийн зам талбайн хашаа хайс саадыг буулгаж байна. Нийтдээ 129 байршилд зам чөлөөллөө. Дахин төлөвлөлтийн ажилд шинэ менежмент нэвтрүүлсний үр дүнд өнгөрсөн хугацаанд 400 гаруй үр хайл түрээсийн сууцанд 700 үр хайл шинэ байрандаа орлоо. Гэр хорооллын дахин төлөвлөлтийн ажлыг эрчимжүүлэх бичил дэд төв байгуулагдсан ажиллаж байна. Туул голын дагуу хайрыг холборлохыг хориглож, нийслэлийн бүтээн байгуулалтанд уулын дайраг ашиглаж байна. Налаахын уурхаад нөхөн сэргээлт хийж, иргэдийн аюулгүй орчинд амьдрах нөхцөлийг бүрдүүлнэ. Жишг эрүүл мэндийн төв, жишг хороо, жишг дүүрэгтэй болох ажлыг өрнүүлж байна. Чингэлтэй дүүрэгт жишг өрхийн эмнэлэг ашиглалтанд орлоо. Анхан шатны эмнэлгийн тусламж үйлчилгээг шинэ шатанд гаргана. Дүүрэг бүрт хүүхдийн амбулатори байгуулах ажлыг хийн. Хан уул сонгон найрхан дүүргийн эмнэлгийг шинээр барина. Хүүхдийн цэцэрлэг, сургуулийн хүртээмжийг нэмэгдүүлэх ажлын хүрээнд 7 сургууль цэцэрлэгийн шинэ барилгын ажил эхэллээ. Сүхбаатар дүүргийн 7 хороонд халамжийн 132 айлын орон сууц барьж байна. Хотын дарга хороо бүрт хүрч ажиллахыг зорж байна. Нийслэлийн 9 дүүрэгт ажиллаж, иргэдтэй уулзсан, тулгамдсан асуудлыг сонсож, шийдвэрлэж байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчид иргэдээ сонсын аян зохион байгуулсанд иргэд талархаж байгаа юм а. Нийслэлийн хөгжлийн төлөө хамтдаа байдаг иргэн таньд баярлалаа. Улс орны хөгжлийн гол хүч болсон залуучуудаа хотын удирдлагууд дэмжинэ. Залуус нийслэл хоттоо сурч боловсрох, чөлөө цагаа зөв боловсон үр бүтээлтэй өнгөрүүлэх, сэтгэл хангалуун ажиллаж амьдрах нөхцөлийг бүрдүүлэхэд хотын удирдлагын баг анхаарч байгаа юм. Үүний нэг илэрлэл нь хүүхэд залуус нийслэлийн иргэд жуулчид үдшийн цагаар чөлөө цагаа өнгөрүүлэн амарч зугаалах орчныг бүрдүүллээ. Нийслэлийн засаг даргын 2020 он хүртэл хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөрт Улаанбаатар хотыг зүүн хойд Азийн аялал жуулчлалын төв болгохоор тусгасан. Энэ хүрээнд залуус руу чиглэсэн олон ажил багтсан. Үүний эхлэл болж хуучнаар сөүлийн гудамжийг шөнийн гэрэлт гудамж болгон тогтжуулж нээлттэй хийлээ. Аялал жуулчлал хөгжсөн дэлхийн томоохон хотуудад худалдаа 8, урлаг соёлын үзэр үйлчилгээ төвлөрсөн шөнийн гэрэлт гудамж байдаг. Энэхүү гудамжинд гадны зочид жуулчид төдийгүй эх хотын залуус чөлөө цагаа зөв боловсон, аюулгүй өнгөрүүлэх бүхий л боломжийг бүрдүүлсэн байдаг юм. Нийслэлийн зүгээс Улаанбаатар хотын шөнийн гудамжинд иргэд хамарч алжаалан тайлах, амтд хоол зооглох, худалдаа хийх, урлаг соёлын үзэр үйлчилгээ үзэх боломжийг бүрдүүлсэнийг нээлтийн үеэр онцоллоо. Мөн нээлтэнд ирсэн иргэдтэй жаз болон сонгодог урлагийн тоглолт, рок поп урлагийн тоглолт, электро хөгжмийн шоугаар бэлэг барьжээ. Улаанбаатар хот бол сая 360 мянган хүн амтай мегаполис хот. Тэгэд энэ хотын маань нийт хүн амын 35%-аас залуучууд байдаг. Тэгээд энэ том хотын үед бол бид бас том хотын шинэ амьдрал байх хэрэгтэй юм аа. Тэгээд залуучууд хотын соёлыг бий болгох, залуучуудаас цагийг үр бүтээлтэй орчин үеийн тэр мегаполис хотын хэмжээнд цагийг үртэй төмрүүд энэ цэцэг төрөлнгүүдийг олноор бий болгох, ийм чөлөөтэй одоо хүн өөрийнхөө аяасыг үзүүлж болдог, өөрийнхөө худалдаа үйлчилгээ чөлөөтэй явуулж байгаа ийм гудамжуудыг олноор нэх явдал бас их чухал юм байна. Тэр утгаараа биний мөрөө эфирт орсон Улаанбаатар хотын зүүн хойд Азийн аялал жуулчлалын төв болгоно гэсэн утгаараа өнөөдөр анхныхаа гудамжийг хийж байна. Бид бас баяртай байгаа. Яад бол ийм олон залуучууд бас өнөөдөр цуглан ингэж хүлээж ирсэн гэж бодоагүй байсан. Өнөөдөр үнэхээр
сайхан байна. Хоёрдоо өнөөдөр бас Улаанбаатар хот маань дэлхийн 51 орны 3500 орчим залуучууд ирсэн байж байгаа. Тэр хотын гадны залуучууд бас Улаанбаатар хотын амьдралыг, орчин үеийн амьдралыг бас үзүүлэх шаардлагатай. Тэгээд өнөөдөр энэ нээлттэй хийсэн байгаа. Энэ цаашдаа энэ гудамж маань их үр дүнтэй байгаа. Залуучуудын хүсэл сандрыг татах юм бол Улаанбаатар 2-3 байрлалд бас энэ гудамжийг ингэж ажиллаж байсан байна. Улаанбаатар бол дэлхийн хэмжээний хот. Тэр ч утгаараа залуус чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх, эрүүл аюулгүй орчинтой шөнийн гудамж анаа нийслэл байх нь зүй ёсны хэрэг. Залуусаас шөнийн гудамжтай болох талаас олон санд хүсэл төрж байсныг хотын удирдлага дэмжин ажил хэрэг болгосныг онцолж байна. Ер нь дэлхийн хотууд бол шөнийн гудамжтай байдаг. Тэгээ Улаанбаатар хот өнөөдөр бас дэлхийн хот гэж тооцогдож байгаа. Ер нь Монгол улсын энэ улсыгаа хагас талд нь амьдардаг ийм том хот учраас тэгээд бас залуучууд байна. Өнөөдөр Улаанбаатар хотод амьдарч байгаа одоо намын юугаар тооцох юм бол 70 орчим 45 хүртэлх залуучууд байна. Тэгэхээр энэ залуучууд бас хөгжөлтөд цэнгэлдэх, тайван байх орчныг бүрдүүлэх ёстой. Хамгийн гол нь энэ өнөөдөр шөнийн амьдрал бол угаасаа бидний өнөөдрийн цагуудад байдаг шөнө ажиллаж амьдардаг шөнийн амьдрал, шөнийн одоо хот гэдэг юм бол байгаа учраас энэ одоо гудамжны одоо хөтөлбөрүүд хийя гэж санаачилсан. За санаачлагыг мэдээж манай залуучууд сэтсэн. Маш олон одоо залуучууд хүсэлтийг энэ 2014, 15, 16 оны үед маш олон тийм хүсэлтүүд ирж байсан. Тэгээд тэнийг одоо бид нар сонгуульд ялаад ирэхээр хамгийн түрүүнд бас залуучууд руу хандсан ийм одоо бодлогын үдээс яг энэ залуучдын гудамжийг шөнийн гудамжийг хийсэн. Орчин үеийн метрополис хотын залуус амарч зугаалах ийм шөнийн гудамжийг хүсэн хүлээж байсан нь гэрэлт гудамжийн нээлтийн арга хэмжээнээс харагдаж байсан. Шөнийн гудамжны нээлтийг үзэж сонирхоор ирсэн залуус бүгд сэтгэл хангалуун байлаа. Зөв зөвтэй гэж бодож шүү дээ. Залуучууд нэмсэн гэж цаашдаа энэ зүйл зүйл. Тэгээд ямарсан гоё байна. Би өөрөө өмнө болохоор яг Малай, Сингапур ч юм уу Японд байж үзэлтэй. Тэгээд ерөнхийдөө нэг юм их байдаг. Тэгээд уур амьсгал ч гэсэн сайхан байна. Тэрнээс гадна ер нь залууч одоо Улаанбаатар хотын дэлгэх иргэд нь одоо залуучууд байна тийм ээ. Тэгэхээр яг залуучууд зориулсан ямар нэгэн иймэрхүү үйл ажиллагаанууд байх хэрэгтэй л дээ. Гэхдээ хамгийн гол нь зөв зүйлийг чиглүүлсэн байх хэрэгтэй гэж бодож байна. За ямар ч гэсэн нийслэлийн удирдлагуудаа хандаж хэлэхэд магадгүй удирдлагын багт ч юм уу залуу хүмүүс орсон байж магадгүй тийм. Ямар ч гэсэн залуучуудыг ойлгодог болсон байна. Баярлалаа гэж хэлээ да. Үнэхээр гоё байна. Залуучууд ингээд мэдээж чөлөө цагаа өнгөрүүлэх боломж олдоогүй ийм гоё газар нэгсэн маш баяртай. Нийслэлийн удирдлагуудаа маш их баяртай байна. Энэ газрыг өшөөж байгаа нь том ийм газар олон байгууллагаас л гэж үзсэн юм да. За баярлалаа. Удирдлагуудаа цаашдаа их юм хийгээсэй те. Энэ сайхан талж байна. Илүү их юм хийгээсэй гэж хүсэж байна. Ингэж залуучууд явах газар юу нэг байгаа гэдэг шүү дээ. Тэгээд өөрийн 6 цаг хүртэл ажилласан гэсэн тийм. Тэгээд энэ тэнд шоуц ингээд явж байхаар энэгээр хооронд бөөнөрөө ингээд яваад байхаар бас гоё юм байна шүү дээ. Яста гоё байна. Дөнгөж сая гарч ирлээ бижигнээд байхтай зэрэг нь ийм юмтай болоод залуучууд одоо бид нар ч гэсэн одоо ингээд үзэхэнтэй бас орой үдшил цагаа сайхан өнгөрүүлэх юм чимээд айгаа сайхан санагдаж байна тий. Өөр нь бол ийм чи манай байх бас шин саруу сайхан байна. Тий. Өшөө одоо улам гай болох байлгаа тий. Ингээ явж яана одоо тэр бүжиглж энтрийг харж байгаа хөөрхөн юм биш тий. Залуус оройн цагийг зөв боловсон өнгөрөх ийм гэрэлт гудамж бол цэцэрлэгт хүрээлэнгүүдийг цаашид дахин бий болгохоор төлөвлөж байгаагаа хотын удирдлагууд дуулсан. Шөнийн гудамжинд дэргэд гол нь аюулгүй амрах нөхцөлийг бүрдүүлэхэд анхаарчээ. Циркийн уулзуураас Наран плазагийн уулзалт хүртэлх замд нийтдээ 9 цэгт 17 хяналтын камер суурилуулсан байна. Эдгээр камерыг ашиглан нийслэн цагдаагийн газар хяналт тавьж ажиллах юм. Мөн гэрэлт гудамжинд үнгүй хөдөлгөөнд интернетийн бүс байгуулах зорилгоор Wi-Fi төхөөрөмж суурилуулжээ. Тиймээс орчин үеийн дэвшилт техник технологи бүхий энэхүү гудамжинд иргэд айх аюулгүй амарч зугаалах бүрэн боломжтой. Нийслэлийн засаг даргын тамгын газар, нийслэлийн авто замын хөгжлийн газар үзүүлж байна. Замын цагдаагийн ойролцоо баригдах, гүүрэн гарц барих төслийн товч танилцуулга. Төслийн хүрээнд Олимпийн гудамж, их Монгол улсын гудамжийг холбосон 4 игнэ 470 м-ийн урттай төмөр бетон гүүр баригдах төдийгүй
үндсэн гүүрийг нарны замтай холбох 2 игнэ 1077 метрийн урт гүүр ба налуу замууд их Монгол улсын гудамж Олимпийн гудамжийг өргөтгөж шинжилтийн ажил хийгдэх болно. Төслийг бүгд наримдах Хятад ард улсын засгийн газраас Монгол улсын засгийн газарт олгох хөнгөлөлтөө зээлийн хөрөнгөөр 2017-оос 2019 онд хэрэгжүүлэн ашиглалтанд оруулахаар болсон. Та бүхэнд нийслэлийн автосаны хүнчлийн газраас хэрэгжүүлж буй төмөр замтай огтлолтсон зам уулзуурт томоохон гүүрэн гарц барих бүтээн байгуулалтын нэгэн хэсгийг танилцууллаа. Дэлхийн 50 гаруй орны манлайлагч бизнес эрхлэгч залуус манай улсын нийслэл хотод чууллаа. Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батуулдын урилгаар GCI ASPAC 2017 Аз намхан далайн бүс нутгийн 51 орны 3500 залуу Улаанбаатар хотод чуулж бие биенээсээ туршлага солилцсон Монгол улстай танилцсан юм. Чуулга уулзалтын нээлт буян тухай спорт цогцлборт боллоо. Нээлтийн үеэр Монгол улсын төрийн болон хувийн хвшлийн байгууллагууд GCI Монгол байгууллагатай хамтран нийгмийн сайн сайхны төлөө чиглэсэн олон 10 төсөл хөтөлбөрийг дэмжиж хамтран хэрэгжүүлсээр байгааг хотын дарга онцлон хэлсэн. Улаанбаатар хотод зүүн хойд Азийн бүс нутгийн бизнес, соёл, аялал жуулчлалын зангилаа бүс болох зорилтыг дэвшүүлэн ажиллаж байна. Энэ зорилтыг хэрэгжүүлэхэд залуучуудын оролцоо нэн чухал гэдгийг хэлсэн юм. Дэлхийн 117 орны 200 мянга гаруй залуучууд нийгмийн сайн сайхны төлөө улс төр шашны үйл ажиллагаанаас ангид энэ дэлхийн их тайвныг эрхэмлэн ажиллаж байгааг бодоход өөрөө ирэхгүй бахархал төрж байна. Тэдгээр залуучуудын төлөөлөл болж өнөөдөр үзэсгэлэн сайхан Монгол оронд маань айлчлан ирж чуулж буй та бүхэндээ хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж чуулга уулзалтын үйл ажиллагаанд амжилт хүсье. Залуучууд та бүхэн Монгол улсын нийслэл Улаанбаатар хот маань давтай зочилж, зорилгоо биелүүлж, ирээдүгээ төлөвлөн их орондоо сэтгэл хангалуун буцна гэдэгт итгэлтэй байна. Та бүхэнд сайн сайхан бүхнийг хүсье. Баярлалаа. GCI Аз намхан далайн бүс нутгийн чуулга уулзалтыг Улаанбаатар хотод амжилтаар зохион байгуулахын төлөө сэтгэл зүрх, итгэл үнэмшил, цаг зав эд хөрөнгөөр зориулж их орныхон сайн сайхныг анд нөхөд зочдтой бахархалтайгаар үзүүлэхийн төлөө олон жилийн турш зүтгэж ирсэн GCI Монгол байгууллагын удирдлагууд болон нийт сенаторууд гишүүд, дэмжигчид Монгол улсын шадар сайд талархал илэрхийллээ. Амжилтуудтай танилцсан үе тэнгийн залуучуудтайгаа хуучин нөхрөлдөө сэргээж шинэ нөхрөлийг бий болгож найз нөхдийн дэлхийн сүлжээгөө өргөжүүлэн тэлж манай улсад ая тухтай цагийг өнгөрөөнө гэдэгт найдаж байна. GCI олон улсын байгууллагын Аз намхан далайн бүс нутгийн баг хурлыг Улаанбаатар хотод амжилттай зохион байгуулахын төлөө сэтгэл зүрх, итгэл үнэмшил, эд хөрөнгө, цаг заваа зориулж их орныхоо сайн сайхныг анд нөхөд зочдтой бахархалтайгаар үзүүлэхийн төлөө олон жилийн турш зүтгэж ирсэн GCI Монгол төрийн бус байгууллагын нийт гишүүд, сенаторуудаа Монгол улсын засгийн газрын нэрээр өмнөөс баяр хүргэж байна. Олон улсын GCI байгууллагын чуулга уулзалт манай улсад болсноор Монголын залуучуудын байр суурь олон улсад бэхжих чухал ач холбогдолтой. ASPAC-ийн нэг онцлог бол залуус зочид очсон газартаа заавал буцаж ирж бизнес эрхэлдэг, эсвэл аялал жуулчлалаар ирдэг шин том гарц юм. Нэг үгээр Монголд бизнесийн болон аялал жуулчлалын том гарц бий болно. Мөн Монгол залуус олон улсын манлайлагч залуустай хамтарч хөгжих, хамтарч ажиллах боломж сүлжээг бий болгодог байна. Дэлхийн 3500 залуучууд маань одоо Монгол улсад хорон чуулаад байж байна. Тэгээд энэ ч чуулж байгаа нийт залуучуудын сэтгэл маш өндөр байна. Ягаад тэгэхээр нээлттэй ажиллагаа өмнө болж байгаагүй маш өөрмөц болон одоо үнэхээр чанарын өндөр түвшинд олон юм одоо сюрпризтэй ийм одоо үйл ажиллагаа боллоо гэж залуучууд хэлж байна. 2015 онд бид анх удаага одоо Монгол улсад зохион байгуулах эрхийг тугаан хүлээж авсан байгаа. Тэгээд 2015 оноос хойш бид бол үндсэндээ одоо зохион байгуулалтанд орж ажилласан. Нийт энэ зохион байгуулалтын ажилд яг одоо өдөр шөнөгөө одоо сүүлийн 3-4 сар зогсолтгүй ажилласан 200-300 гаад ийм залуучуудын одоо сайн дурын болон одоо залуучууд зохион байгуулах хорооныхан ажилласан олон гишүүд маань дэлхийн 120 гаруй улсад зөвхөн Facebook, Instagram, Twitter-ээр нэг зураг аваад тавихад 200 гаруй мянган гишүүнд хүрч байгаа. Сая илүү дэмжигчид хүрч байгаа маань өөрөө одоо санхүүгийн гэхээсээ илүү Монгол улсын сурталчилсан хамгийн том PR болж байна гэж харж байна. Хамгийн гол нь их юм бол бид Монгол хүний сайхан
таашгүй уужим сэтгэл тэнгэршгээ ийм сэлмэг ийм зочломтгой ийм сайхан найрсаг занг бол харуулах гэсэн Монголынхаа түүхээ бахарах гэсэн тэгээ Монголыгоо дэлхийд таниулах гэсэн энэ хүсэлтэй байгаамаа. Энийн хажуугаар бас энэ 3 хоногт ирэхэд энэ 3500 залуучууд хэрвээ бид энэ болцоо боломжийг ашиглаж чадах юм бол 15 сая гаруй долларын ийм орлого олох боломжтой. Энд төр үнэхээр бас ийм ажил хэрэгч тэгээ өвшөө ийм болцоотой ийм хүмүүс байгаамаа. Тэгэхээр энэ болцоог монголчууд нь бас бүү алдаараа өшөө монголчууд нь энэ хүмүүстэй бас найрсаг хандаж энэ улсуудаа Монгол хүний сайхан зочломтгой занг одоо үзүүлээрэй гэж хэлмээр байна. 50 гаруй орны манлайлагч залуус нийслэлийн шөнийн гудамжаарч орж үндэсний өв уламжлал, соёл урлагтаа танилцжээ. Чуулга уулзалтын өдрүүдэд нийтдээ 80 гаруй төрлийн арга хэмжээг зохион байгуулсан байна. Мөн бүс нутгийн хөгжлийн тулгымдсан 9 төрлийн асуудлаар форум хийжээ. Ингэхдээ Монгол улсад бизнес эрхлэх боломж бололцооны талаар болон Улаанбаатар хотын ногоон хөгжлийн талаар хэлэлцсэн байна. Мөн GCI-гийн 2022 он хүртэл хийх ажлынхаа төлөвлөгөөг хэлэлцжээ. Энэхүү GCI Аспак 2017 чуулга уулзалт Улаанбаатар хотно 4 өдрийн турш Аз нумхан далайн бүс нутгийн хөгжил сэдвийн доор болж өндөрлөлөө. Нийслэлийн засаг даргын тамгын газар, нийслэлийн авто замын хөгжлийн газар үзүүлж байна. Ярамгийн шинэ гүүр нь хотын дэд төвүүдийг холбосон гол гудамж замын гүүр болох бөгөөд тээврийн үндсэн урсгалыг өнгөрүүлэх чухал ач холбогдолтой юм. Төслийн хүрээнд туулгол дээгүүрэх одоо байгаа 2 эгнээ 250 урт метр гүүрийг засварлах, шинээр 250 урт метр дөрвөн эгнээ зэрэгцээ гүүр, 50 урт метр нүхэн гарц, мөн богдуулын арын 270 урт метр гүүр барих, холбоос замууд, инженерийн шугам сүлжээг шилжүүлэх зэрэг ажлууд хийгдэнэ. Төслийн үндсэн гүүр болох Ярамгийн шинэ гүүр нь хайрцагын дам нуруутай 20.5 м өргөнтэй дөрвөн эгнээтэй ба хуучин гүүр нь 9 м өргөн зорчих хэсэгтэй хоёр талаараа явган хүний зам гэрэлтүүлэг урд хойд хэсэгтэй ногоон байгууламжтай. Нийтдээ гол гудамж замын 1-р ангиллын 6 эгнээ бүхий авто замын гүүр болох юм. Богдуулын арын гүүр нь 8.5 м өргөн хайрцагын дам нуруутай 3.5 м өргөн зорчих хэсэгтэй 275 м тусгаарлах зурус бүхий төмөр бетон гүүр болох бөгөөд уулын арын замыг Ярамгийн авто замтай шууд холбоно. Ярамгийн гүүрийн төслийг хэрэгжүүлснээр Тээз ажилчны гудамж, Чингисийн өргөн чөлөө, наадамчдын гудамж буюу Ярамгийн зам, Богдуулын арын замыг холбосон авто замын томоохон зангилаа хэсгийн хөдөлгөөнийг зохистой хуваарлах, улмаар хөдөлгөөний ачаалал түгжирлийг 15-аас 20% хүртэл хэмжээнд багасгах, Ярамг дэд төвд хэрэгжиж байгаа бүтээн байгуулалтын ажлуудыг хурдасгах зэрэг олон талын эерэг нөлөөлөл бий болно. Төмөр замтай огтлогдсон зам уулзварт томоохон гүүрэн гарц барих ажлын хүрээнд их Монгол улсын гудамжнаас дундгол, төмөр зам, нарны зам дээгүүр Олимпийн гудамж руу буух гүүрэн гарц нь баригдсанаар төмөр замаар тусгаарлагдсан хотын төвийн хэсгүүдийг холбосон саадгүй нэвтрүүлэх чадвар бүхий босоо тэнхлэгийн гол замын сүлжээг бий болгож, хөдөлгөөний аюулгүй байдал хангагдах, замын хөдөлгөөний ачааллыг бууруулж, иргэдийн ая тухтай саадгүй зорчуулах, зорчигч тээвэрлэгчдийн цаг хугацаа, шатхуун хэмнэх, эдийн засгийн өндөр үр ашигтай нийслэлийн хотын өнгө үзэмжийг сайжруулах чухал ач холбогдолтой юм. Улаастан гүүрний Надайх чойрын уулзвар хүртэлх зам нь аслагдсан дүүргийг хотын төвтэй холбох гол гудамж замын 1-р ангиллын 20.9 км дөрвөн эгнээ бүхий авто зам болно. Зам барилгын ажлыг 2017 оноос эхлүүлж 2019 онд ашиглалтанд оруулна. Өргөтөл шинжилэл хийх авто зам. Авто замын зорчих хэсэг 375 м дөрвөн эгнээ, хоёр талаараа 2.7 м дугуйн болон явган зам, хоёр талаараа 1.5 м хөвөөтэй авто замын голоор тусгаарлах зурус бүхий гэрэлтүүлэгтэй. Дөрвөн эгнээ 280 урт метр төмөр бетон гүүр, явган хүний зам гэрэлтүүлэг төлөвлөгдсөн. Нийтдээ гол гудамж замын 1-р ангиллын 2 эгнээ бүхий авто замын гүүр болно. Надайхын авто замыг өргөтөн шинжилснээр Монгол улсын төвийн бүсийн авто тээврийн харилцааг хөгжүүлэх, мөн босоо тэнхлэгийн авто зам буюу Алтанбулаг, Улаанбаатар, замын үе чиглэлийн авто замын транзит ачаа тээврийг нэвтрэн өнгөрүүлэх чадварыг дэвшлүүлэхэд чухал ач холбогдолтой юм. Сонсголонгийн 289.4 урт метр төмөр бетон шинэ гүүр барих төслийн ажлыг хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Шинэ ба хуучин гүүр нь нийт 20.5 м өргөн дөрвөн эгнээ зорчих хэсэгтэй болох бөгөөд хоёр талаараа явган хүний зам гэрэлтүүлэг төлөвлөгдсөн гол гудамж замын 1-р ангиллын гүүр болох юм. Та бүхэнд нийслэлийн авто замын хөгжлийн газраас хэрэгжүүлж буй томоохон төсөл хөтөлбөрүүдийг танилцууллаа.